Таарай шоучин найзуудтайгаа өдр болгон архидар сууж, зовж олсон мөнгөөрөө зовлон худалдаа даваад байгаа юм биш үү зтэ? Та барьсан тавьснаа санахгүй, нүдэн дээр ил байгаа юм хайгаад олохгүй байгаа юм биш үү зтэ? Та өдөржин шүнжин компьютер тоглож, ажил амьдралаа алдаад байгаа юм биш үү зтэ? Тэгвэл бид танд найз охинтой болохыг санал болгож байна. Найз охин нь танд дээрх асуудлуудыг шийдэхэд туслана. Эрдэмтдийн үзэж байгаагаар эрэгтэй хүн болгон найз охинтой болох боломжтой ба. Найз охинтой болсноор таны амьдралд олон эрэг үр дагаврууд гардаг байна. Одоо та бүхэнд найз охинтой болж өөрийн амьдралыг өөрчилж чадсан эрхмүүдийг танилцуулъя. Би өмнө нь барьсан тавьснаас ч олдохгүй салан задсан хүн байсан л да. Бүр нүдэн дээр ил байгаа юм аа ч олдохгүй. Нэг өвөл бүр өрөөсөн оймстой өвөлдсөн. Харин найз охинтой болсноос хойш энэ бүх асуудал алга болсон. Тийм ээ арай. Би өмнө өдөр шинэгүй компьютер тоглож ажил амьдралаа алдаг байсан. Бүр цалингаач зөндөө асуусан. Харин найз охинтой болсноос хойш миний энэ бүх асуудал алга болсон. Тоглосон ч одоо өдөрт 2 цаг л 1 цаг л тоглодог болсон. Тэгээ би найз охинтой болсноор архинаас гарсан. Гэхдээ архич найзуудтайгаа уулзж байгаа. Тэгээ архинаас гарснаар миний амьдрал, ажил бүх зүйл дэшилсэн ба бас миний эрүүл мэндэд ч гэсэн сайнэр нөлөөлж байгаа. Гүй гана. Чи өхөө гудраа сууж байгаа мó? Гүй харин энэ цай шүү дээ. Цай ч гэсэн. Би чааг энэ нэг архич хоёр юмтай нийлхэ болох гэж хэлээ л дээ. Бас явъя. Найз охинтой болцгоё.